Тэ ам нэвэл зочны ярьслаг хэлж байд. Энэ удаад бид Эрдэнэс Тамтлого компани гүйцэтгэх захирал Ган Хуягтай уулзч ярилцж байна. Ер нь одоо энэ Эрдэнэс Тамтлого компани орлогоос шалтгаалаад монголчууд ер нь тэр жилдээ яаж амьдрах нь одоо тодорхойлогдож байна л да. Тэгэхээр энэ жилийн үед бас коронавирус улмаас ер нь компани орлого бас 20-30 хувиар буурчлаа гэж би сонссон. Тэгэхээр ер нь төлөвөө ер нь аль шатанда биелж байна одоо. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал ковид гэдэг бүх зүйлд бол сөргөөр нөлөөлж байна. Энэ бол ганцхан манай компани гэдэг ахгүйгээр жижиг том дунд төрлийн бизнес хийдэг иргэн болгоны одоо ахуй амьдрал орлогод нөлөөлж байгаа. За энэ бол манай компанид бас л сөргөөр нөлөөтэйгээр шууд орлого болон үйл ажиллагаанд нөлөөлж байна. За 2020 оны эхний хагас жилийн байдлаар бол манайх нийт орлогын 71% бол тасалдсан байгаа. За харин 6 7 8 9 10 11 сард бол хайцсангуу цонх үе нээгдэж за хятад улсын бас экспортын хэмжээ ч гэсэн манайхаас татах хэмжээ нэмэгдэж энэ боломжийг бол бас олголоо биднэрт. Тэгэхээр ингээд 71%-ийг 100%-гээр бодох юм бол бид бас нэг 80 гаруй хувьтай хангаа явж байна. За тэгтээ бол төлөвлөгөө бол тасалсан тодорхой. За тэгэхлээгээд бид бас нэг төлөвлөгөөний биелэлтийг хангахын тулд 24 цагийн тасралтгүй үйл ажиллагаа бол явуулж байна. Миний санд байгаагийнх энэ 20 онд чи уул нь одоо маш өндөр төлгөө одоо 42 сая тонн нүүрс одоо олборлогоо гэсэн ийм төлгөөтэй байсан шүү дээ. Гэтэл одоо ковид гараад бараг 70% орлого тасалцсан гэж байна шүү дээ. Эхний хагас жил тийм үү? А сүүлийн хагас жил бол харьцангуй бас нөхөө явж байгаа ч гэсэн бас 20-30% одоо тасалталтад явж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр одоо оны эрдэсд ер нь одоо энэ тасалтлаа нөхөх боломж гарах уу? Яах уу гэж харж байна. Хүнд мэдээж энэ бол хийхэд бол тийм амархан ингийн ажил бол биш. 24 цагийн тасралтгүй. За хүнд нөхцөлд тоосчлтын дунд за тэгээд өндөр ачааллалтаа уртсгсан цагаар зохион байгуулж байгаа. За мэдээж энэ цагийн хувьд бол хуучин манай ростер бол 14-14-өөр явдаг байсан бол ээлж солих боломж бол үнэхээр хомс байна. Уурхаан бүс бол өөрөө аюулгүй бүс байх ёстой. Тэгээд аюулгүй бүсийн хүрээнд бол сая энэ 10 сараас хойш нэг л удаа ээлж солисон байгаа. Нэг уурхаачин ажиллаж байгаа хугацаа бол нэг сар 10 орчим хоног амьдарч байна, ажиллаж байна. Тэгэхээр энэ хэмжээгээр нөө бүтэмж буурхаас ахуулаад за ирч, за дээрэс нь энэ хүмүүсийн өөрийнх нь одоо дархлаа гэдээ олон зүйлээр шалтгаалаад энэ төлөвлөгөө биелэгдэхгүй байх нь бол байгаа. Гэхдээ арайч хор биш. За бидний тооцоогоор бол нэг 8.5-аас нэг 10 орчим хувийн одоо гүйцэтгэл багтаагаар ингээ гарах нь. За гэсэн хэдий ч бол бид бол ажиллаа зогсоохгүйгээр энэ богнохон хугацаанд ч гэсэн 1% ч гэсэн хангахын тулд бол тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр 21 онд бол энэ цар тахлын одоо тархалт бас л үргэлжлэх юм хандлагатай байна шүү дээ. Тэгэхээр бол төлгөөгөө ч гэсэн бас арай илүү амжилт ойрхон бодтой төлөвлөх шаардлага байна тийм үү. Тэгэхээр 20 онд бол сонгуулийн жилгээд одоо орлого маш өндөр тооцоод энэ хэмжээгээр бас нүүрсний экспорт ч гэсэн өндөр тооцсон байсан бол сая төсвийн дотоодлоор бас харьцангуй засвар үгээр бууруулсан гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр танай компани ачаал бас харьцангуй багассан гэж хараад байгаа шүү. Монгол улсын засгийн газраас их хурлаар төсөв баталдаг тийм ээ. За засгийн газрын төсөвд бол 2020 онд бол 42 сая тонн нүрс экспортлохоор төлөвлөсөн байсан. Энэ бол ганцхан манай компани дангаараа хүлээх үүрэг биш л дээ. За манай компани бол 18 сая тонныг олборлно гэсэн ийм төлөвлөгөөний гүйцэтгэлийг бараг талын байсан биз дээ. За тэгээд ковидын нөхцөл байдлыг ойлгож байна. За бид бол төсвийн тодтгол хийсэн. За тодтгол хийгээд бол 12.5 сая тонныг олборлохоор төсвийн тодтголдоо хагас жилийн бид нар бүтээл алдсан шүү дээ тийм үү? Ингээд шахаа явж байгаа. За тэгээ өнөөдрийн байдлаар бол нэг 11.3 орчим сая тонн нүрс олборлоо явж байгаа гэж бодохоор харьцангуй одоо шинээр батлагдсан төлөвлөгөөт одоо гүйцэтгэлийн үр дүн өндөр байх боломжтойгоор ингэж тогтоож өгсөн. За 21 он бол бид 22 сая тонн нүрс олборлохоор төлөвлөж байна. За. Тэгэхээр одоо энэ 21 онд чинь бас ингээ 22 сая тонн нүүрс олборлоо гэж байна. Тэгэхээр энэ хэмжээгээр бас нөгөө нэг иргэдэд олгох нөгөө хувьцааны ноогдлоо ашиг ч гэдэг юм уу? Танай компани ашиг бас энэ хэмжээгээр ер нь өмнөх жилүүдийнхийг бодвол багасгүй яах уу гэж хараад байна. 2021 22 он бол компанийн хувьд бол стратегийн хамгийн хүнд жилүүд тохиолдож байна. Юу юм хэр энэ төсөл өөрөө бүрэн бүрэлдэхүүн нэрээ буюу иж бүрдлэрээ ажилласан тохиолдолд сая 19 оны борлуулалтын орлого төрийн өмчит компаниудаас анхудаа 1 тэрбум долларын борлуулалтын орлоготой компани болж бүртгэгдсэн байгаа Эрдэнэс Тамтлого хувьцаат компани. За нэг их найд 1 тэрбум доллараар бодохоор 2 их найд 660 гаруй тэрбум төгрөний борлуулалтын орлоготой. Үүнээс нэг их найд нь гэдэг нь
бараг 40 орчим хувийн цэвэр ашигтайгаар ажилласан буюу өндөр үр ашигтай ажилласан бүс нутагтаа тооцогдохоор ийм компани болж бүртгэгдсэн байгаа. Энэ бол давуу байдал. Азийн бүс нутагт бол үнэхээр дээгүр орсон. Зүүн Азийн бүс нутагтаа бол маш дээгүр эренблэгдсэн ийм компани болж бүртгэгдсэн. Өөрөлдөх юм бол энэ бүс нутагтаа төдэгөө олон улсын энэ уул урхаа дид үтэц ажилтурал хөгжлийн жишиг хүрээнд бол өрсөлдөхүйц компани гэдэг бол тодорхой болгосон. Ийм жилүүд бол байсан энэ 19. За одоо иж үрэн болгохын тулд бид нарт эхлүүлсэн төслүүд байна. Хоёр төмөр зам байна. Автозамууд байж гэн. За нүүр сойжуулах үйлдвэр шаардлагатай. Цахилгаан станцын асуудал маш их хэрэгтэй. Хамгийн гол нь усны асуудлаа шийдвэрлэх хэрэгтэй. Энэ олон үйлдвэрлэл одоо автозамын зангилаа бий болсон тохиолдолд хүн амын төвлөрөл бий болгоно. Хот суурингийн зохион байгуулалтаа их шаардлагатай. Тэгэхээр энэ 20, 21, 22 оны орлогоос энэ төслүүдээ санхүүжүүлээд за энэ төслүүдээ бүрэн хүчин чадалт нь оруулаад ингээ ашиг орлого бий болгоод бүх иж үрдэл бүрдсэний дараа бий болсон ашиг орлогоороо одоо ногдлын ашиг хувьцаанд өгөх хэлбэр лөө орох байх гэж би бодож байна. Оо тэгэхээр ч одоо нөгөө нэг өнгөрсөн жил урд хожид үзэгдээгүй их ашигтай 40% ашигтай цэвэр ашигтай ажилласан гэдэг нэг иргэнд бол нэг 86 мянган төгрөг өгсөн тийм үү? Тэгэхээр одоо ирэх жил юм уу тэрний ойрын 3 жил бол бид нэр ногдлын ашиг авахгүй гэсэн үг үү? Юу гэж ойлгох вэ? Энэ бол төлөөлөө удирдах зөвлөл болон хувьцаа эзэмшигчдийн урал шийдвэрлэл. Шийдвэрлэн. Аа за. За. Иргэдэд олохын олгоод төмөр зам байхын бариад явчихна гэсэн үг үү? Тэр их бол тэр эрхийн асуудал. Өөрөөр хэлэх юм бол менежментийн баг бол энэ өгсөн төлөвлөгөөний гүйцэтгэлийг бүрэн хангаад компанийг ашигтай ажилуулад за тэгээд энэ бүх одоо санхүүгийн тайланга аудитор баталгаажуулаад төлөөлөө удирдах зөвлөл хувьцаа эзэмшигчтэй танилцуулдаг. За энэ хүрээнд төлөөлөө удирдах зөвлөл хувьцаа эзэмшигч ямар хэлбэрээр ногдлын ашиг авах уу, төслүүд хөрөнгө оруулалтаа санхүүжүүлэх үү, цаашд яах уу гэдэг энэ шийдвэрийг гаргадаг. Тийм учраас эрх нь бол энд хамаарахгүй учраас бид бол ашигтай ажилуулах үүрэгтэй. Тэгэхээр энэ нэг их найт дүрний чинь 13.7% л иргэд хамаарах байхгүй юу? Өөрөлдөх юм бол 2 тэрбум 200 сая хувьцаа эзэмшдэг. 2 сая 512 мянган иргэн байна. Тэгээд 1 хувьцаанд 90 төгрөг гэж бодохоор энд ногдох 179.8 тэрбум төгрөгийг иргэдэд хуваарлсан. За бид бол 2021-с 25 онд хэрэгжүүлэх A6-20 гэдэг бизнес төлөвлөгөөг төлөөлөлөө удирдах зөвлөөр батлуулахар өгсөн байж. За энэ бизнес төлөвлөгөөнд бол ерөөсөө 21-22 онд энэ бүх бүтээн байгуулалтын санхүүжилт хий. За ингэснээр 23 он 24 он гэхэд ямар ч юм 10 сая тонны угаах үйлдвэр маань болчих юм байна. Хоёр төмөр зам ашиглалтанд өгчих юм байна. Авто зам маань орчих юм байна. Дээрээс нь цахилгаан станцаа 450 мегаватын цахилгаан станц оруулах юм байна. За хүн төнгөн үйлдвэрүүд нь суурууд нь тавигдах юм байна. Дахин боловсруулах үйлдвэрүүд баригдчих юм байна. Хим техник технологийн судалгааны төвүүд нь байгуулагдчих юм байна. За нэг 50 мянган хүн авто хот байгуулагдчих юм байна. Ингээд бүрэн хүчин чадлаараа нэг хүнд очих, одоо нэг хувьцаа эзэмшигч нэг хувьцаанд очих өгөөж нь бол одоо 2-оос 3 дахин өсөх юм байна гэдэг ийм эдийн засгийн буюу мөнгө өрсөлдөлийн тооцоо хийгээд танилцуулсан байна. Таны сая дурдсан бараг 10-ад том мега төслийг 2-3 жил 2-3 жилийн дотор одоо хийж амжих уу? Тэгэхээр чи иргэд одоо ногд ашгаа одоо хүртэж чадахгүй ингээд хүлээгээл гэдэг. Тэгэл 3 жилийн дараа нөгөөтгэн бахиадгараа нөгөө бүтээн байгуулалтанд дуусаагүй одоо ногд аш гэж өгөх гэсэн чинь хэцүү байна гэдэг өгөхгүй ингээд сунжирчих юм биш үсттэй. Тэгэхээр бид нар чинь нөгөө нэг 3 жилийн дараа би ногд ашгаа 3 дахин өсгөж авна гэж хүлээгээд байтал тэр нь дахиад бахиадгараа олчвол яах вэ? Яг ногд ашгийн асуудлыг хэлсэн шүү дээ. Манай хувьцааны 80 гаруй хувийг нь бол төр эзэмшиж байгаа засгийн газар. Дээрээс нь аж ахуй нэгжүүд байгаа иргэд байгаа. Энэ төвшин шийдэн. За тэгвэл төслүүдээ эрчимтэй оруулаад өгөөжийг нь өндөр түвшинд өгөх нь бол илүү өгөөчтэй. За энэ 2-3 жил гэдгийг бол та 0-оос эхлэх гэж ингэж бодож байгаа шиг байна. 19 онд бүтээн явсан энэ хоёр төсөл чинь. Тий. 20 онд бүтээн явлаа. За нэг цаг зогсоогоогүй энэ төслүүд эрчимтэй явж байгаа. За тэгэхээр энийг бол зөвхөн 21 22 он гэдэг утгаар нь авмааргүй байна. Одоогийн байдлаар аль альнийхэн ажил бол ер нь бол нэг нь 87-8%, нэг нь 90 гаруй хувьтай явж байгаа хоёр төсөл. За хэрвээ энэ байдлаар нь санхүүжилтэн зогсохгүй зөв санхүүжүүлээд шахаа явах юм бол 2021 оны буюу дараа жилийн оо 4-р улирал гэхэд төмөр замтай болчих боломж байна. Зөвхөн тээвэр дээр $28 алдаж исэн бол тэр $28 ч цэвэр энэ компани өөрийнх нь ашиг болж орж байгаа байхгүй юу? Энэ 86 мянган төгрөг зөвхөн олборлолтоос олсон орлого. Олборлолтоос олсон. Өндөр зөвхөн олборлолтын ашигаас авсан ногдлын ашиг байхгүй юу? Энэ сая 19 он буюу ашигтай ажиллаад 20 онд олгосон мөнгө чинь. За цаашид бол зөвхөн олборлолт биш
төмөр замаас авсан орлогоос авах юм байна. Угаах үйлдвэрээс авсан орлогоос өртөг нэмэгдэж авах юм байна. Цахилгаан станцаас авах юм байна. Ингээд бүх төрлийн байдлаар энэ өнөөдрийн авж байгаа ашиг өгөөж нь нэмэгдэнэ гэдэг утгаар нь бизнес итгэхгүйгээр хандах хэрэгтэй. Би өнөөдөр 1072 хувьцаа эзэмшнээрээ 86 мянган төгрөг яалтчгүй миний ногдл ашигын орлогоор ороод ирлээ гэдгийгэ бодит амьдрал дээр гертэн ороод гэр бүлийн гишүүн болгоны хаалгыг төгшөөд өгсөн шүү дээ. Тав хүн жишээлээ засийн газарт одоо ийм боломж байна. Бүх иргэдтэй ингээд ялгуурлахгүйгээр хувьцаа оногдуулах ийм асуудлыг одоо шийдвэр гаргачих гэдэг саналыг өөрөө хүргэлсэн байгаа юм. Нөгөө энэ чинь бизнесийн байгууллага байхгүй юу? Тэрнээс биш нэг халамжийн хэн болгонд өгдөг ийм утгаар нь одоо ойлгож болохгүй. 2012 онд сонгуулиар сая дүрэг тараасан. Энэ компаниас мөнгө авч хийсэн. Шинэ гэр бүл 500 мянга энэ компаниас авч хийсэн. Иргэн хүүхд толгонд 21 мянга энэ компаниас авч хийсэн. Төсвийн цорхоог энэ компаниас авч нөхсөн. Жил хагасан 1 жилийн татварын өрчлөгийг энэ компаниас авч хийсэн. Ер нь бол 2010 онд байгуулагдсанаас хойш 17 он хүртэл энэ төрийн буруу шийдвэрийн хүрээнд бизнесийн биш улс төрийн зорилгоор бүх төрлийн супотик хийжсэн компани шүү дээ. Чалкогийн өрийг 17 оны 3 сарын 31-нд тарсан. Таны дурдсан өрөөд нийлэхээр нийтдээ одоо 550 сая долларыг авсан. За энэ хүүгийн төлбөр гэж бусдын болохоор бид нар 630 сая долларыг төлсөн. 630 сая долларыг. Тэгэхээр энэ Эрдэнэс таван толгой гэдэг энэ компани өөрөлдөнд бизнесийн утгаараа зөвхөн 2017 оноос хойш л хөгжиж явж байгаа. Компани 17 онд Чалкогийн өрийг дарцсан. 18 онд Хөгжлийн банкны өрийг дарцсан. Инхээр гадаа дотоод өргөө болчихж байгаа. Дээрээс нь компани ашигтай ажиллаж байгаа үз. Энэ суурийг бий болгосноор компани санхүүгийн хувьд ямар ч асуудалгүй болоод өрсөлдөх чадвартай болчихж байгаа. Та 17 оноос одоо эдийн засгийн утгаараа ажиллаж эхэлсэн гэж байна. Гэтэл мэдээж бас нэг эрх хөрж байгаа нам одоо энэ ашигтай ажиллаж байгаа компаниал зулгаагаад байх сонирхол байдаг шүү дээ. Тэгэхээр мэдээж бас улс төрийн нөлөө шийдвэр бас дарамт болчих л байгаа гэж би хараад байна. 81% засгийн газар эзэмшиж байгаа. 81. 86 биш юм уу? 86 мөн. 10 энэ ч нөгөө нэг юм баггүй юу? 15 тэрбум хувьцаатай компани. Одоо манай дөрмөн дээр. За зарлсан хувьцаа бол 12 тэрбум байдаг. 3 тэрбум нь бол зарлаагүй байж байгаа. За 12 тэрбум хувьцаагаа арилжаанд оруулсан гэсэн үг. Одоо юу гэдэг нь нөгөө хоёр дахь зах зээл биш. Ерөнхийдөө нөгөө нэрлсэн үнээр нь нэг бүрийг нь 933 төгрөгөөр. Тэгэд энэ компани чин 11.8 их 80 төгрөгийн өөрийн хөрөнгөтэй компани. Эн чин компани өөрийн эзэмшиж байгаа. Одоо энээс ахуулаад хөрөнгийн хэмжээ. Тэрнээс бэлэн мөнгөний хэмжээ биш байхгүй энэ ч. Таны одоо сууж байгаа ширээ сандлын үн хүртэл орсон юм. Тийм, бүгд орж байгаа. Өөрөлдөх юм бол үн дээрэс нь манай хувьцааны үн. Хөө энэ төрийн компаниуд чинь 35 их 80 төгрөг байгаа юм байна штэ гэж бодоод тэрийгэ баг ингээд кэш юм шиг бодоод байхгүй тийм байхгүй. За, ингээд 12 тэрбумнаас аваад үзэхээр иргэд 13.7%, за аж ахуй нэгж 0.05%, 483 аж ахуй нэгж байгаа. За, төр үлдсэн хувийг нь эзэмшдэг байхгүй. А тэгэд төрийн үлд энэ компани одоо эрүүл болсон бизнесийн үед. Эрүүл компани. Ашигтайгаа ажиллаад 100 төгрөний ашигтай ажиллавал 83 төгрөг нь төрийнх. Тэгэхээр энэ эдийн засгийн агуулгаар нь өгнө хөгжүүлчүүл иргэдтэй болон улстай бол маш өндөр өгөөж өг стратеги орд. Одоо стратеги ордоос бол яг төр ялангуяа хувийн дээрэс нь иргэд эзэмшиж байгаа цорын ганц орд бол 5 дахь орд. Ганди. Одоо стратегийн гээдэх 16 ордоос ер нь одоо иргэдтэй хувь хүртэж байгаа цорын ганц орд бол танай Эрдэнэс таван толгой байна л да. Тэгэхээр бусад ордоосоо бид нар бас хувь хүртмээр л байж тийм байгалийн баялагыг бас одоо хувь хүртэх хэрэгтэй гэдэг үнцөлөөрөө байдаг. Гэтэл одоо ингээд яагаад эдийн засгийн иргэлтэнд орч чадахгүй байгаа тоо холбоотой юу? Ямар нэгэн улс төрийн саад гацаа байгаад байна уу? Та юу гэж харж байна? Эзэмшлийн хувь оролцоогоо зөв анханасаа тодорхойлж чадаагүй байна. За. За таван толгой орд дээр бол ашиглалтын 8 лиценз байгаа тийм ээ. Энэ 8 лиценз 100% төрд байсан. Төрд өгсөн. За яг ямар хэлбэрээр хин өгөөд мөгдөн бол бидэрт бол эдийн засгийн агуулгаар бол сонирн биш. Ямар ч төрд байсан. Энийг эдийн засгийн эргэлтэнд оруулах үүргийг Эрдэнэс Монгол Эрдэнэс АМГ-гээд компани үүссэн 2009 онд. За тэгээд 2009 оноос энэ техник эдийн засгийн үндэслэл бүх судалгаа хийгээд 2010 оны одоо 12 сарын 23-ны өдөр одоо 10 жилийн өмнө байгуулад энэ компани гэрчлэгээ тамгын өгөөд энэ 8 ашиглалтын тусгай шүүрлэн авсан 100% төрийн компани 100%. За тэгээ шийдвэр гаргахтаа 10 онд 1072 гэдэг хувьцаа гаргаж ирсэн. Хувьцаа гаргаад иргэн болгондо 1072 хувьцаа 933 төгрөгөөр үнэлэгдсэн хувьцааг өгсөн. Ингээд анхны одоо иргэний агуулгатай төрийн агуулгатай
одоо жинхэнэ байгалийн байлгаас хой өртөх боломжтой юм орд болсон. Тэгээд энэ 2016 7 он хүртэл бол цэвэр энэ эдийн засгийн уналт, үнийн уналт, за төр засгийн улс төрчсөн шийдвэр, буруу зөв зөндөө олон алдаа оноон дунд явсаар байгаад гарч ирсэн. Гарч ирэхдээ дандаа эдийн засгийн агуулгаараа явж исэн, ашиглагдж исэн. Анхудаа 2017 оноос хойш явсаар гад 19 оны цэвэр яг мөнгөн дүнгээр тооцсон 1% 90 төгрөг гэж гаргаж ирж байгаад 20 онд ноглаш өглөө штеп. Ийм маягаар бүгдэл байх ёстой байх. Тийм учраас хувь оролцоог бол би бусад ордын хувьд бол мэдхгүй учраас ямар нэгэн байр суурь илэрхийлэх боломжгүй. 2019 онд одоо өндөр ашигтай ажилласан гэдэг утгаараа улс төрчдийн анхаарлыг татаад засгийн газрын хэмжээнд одоо энэ 5-7 30% олон улсын зах зээл дээр гаргая гэдэг асуудал яриад IPO гарах асуудал нэлээд бэлтгэл ажил явжсэн сүулдэ яагаад болчихсон бэ? Энэ дээр ер нь зүгээр яг хуу ер нь 30% хэтэрхий хямдхан зарах гэдэг юм гэдэг бас нэг ийм маргаан үссэн тийм үү? Нээлттэй компани болох хэвээр. Нээлттэй гэдэг нь олон улсын буюу дотоодын ч майл нэгэн хөрөнгөний бирж дээр гараад энэ 2 сая 512 мянган иргэн хинч хардахгүйгээр энэ компанийг нефт хардаг болох хэвээр. Ил тод болох хэвээр. Нөгөө нэг яриад байгаа шилэн болох хэвээр. Бүх зүйлийг одоо миний өмнөөс хэн ажил хийгээд байна гэдээ хараат ус туцтай, хараат ус захирлуудтай ямар ч улс төрийн нүргэн, улс төрийн одоо дахин эргэлт генерашн явагдчихсэн ч гэсэн энэ компани бизнесийн агуулгаараа одоо огт хөдлөхгүй ажиллаа хийгээд мөнгөө олоод өртгөө багсгаад ашигөө өгөөд ингээд л явж байгаа. Үүрэгтэй байхгүй юу? Энийг л иргэн болгон хүсэж байгаа. Бизнесмен болгон энийг хүсдэг. Ялангуяа гадаадын хөрөнгө оруулагчдаг бол үнийг хүсдэг. За ийм ч утгаараа ер нь олон улсын хөрөнгөний зах зээл дээр гарья. Гарахын тулд бас өрсөлдөх чадвартай энэ төрлийн нүүрс олборлогдөг болон хатуу одоо коксч нүүрс олборлох компаниудаа өрсөлдөх чадвартай хэмжээний одоо бие компани болж одоо өрсөлдөх ийм шаардлага байсан. За энэ шаардлагыг хангахын тулд олон улсын хөрөнгөний биржид гарах бол зайлшгүй. Тэр бүм доллар гэдэг бол арай л бага үнэлгээ байна. 5 дахин бага үнэлгээ байна гэсэн юм шүүмжлэл зарим улс төрчид хэлээдсэн л та. Тэр чинь борлуу юу хувьцаагаа гаргаад олох мөнгө байхгүй юу? Олох мөнгө. А тэгвэл тэр хүн ямар нэгэн байдлаар энэний хувьцааг аваад явчихж байгаа юм биш. Энэ компани ашигтай ажлууд орлогоос нь авна. За. А ашигаас нь хүртэнэ. Ашигаас нь хүртэн шүү дээ. Иргэн 86 сая төгрөг авч байгаа шиг. А ашигтай ажиллахгүй бол эрсдэлээ үлээгээ тэр мөнгөө алдна. Имэл юу бизнесийн харилцаа байхгүй юу? За хамгийн чухал нь бол нэлттэй болох хэрэгтэй. За тэгээ ингээд явж исэн ковид бий болсон. Дэлхийн нийтээр одоо энэ бизнесийн ялангуяа энэ уул уурхаан бүтээгдэхүүнтэй холбоотой бизнесийн харилцаанууд нэлээ эрсдэлтэй тооцогдож эхэлсэн. За ингээд ер нь энэ IPO гарах асуудлыг бол цогсоосон байгаа. Ингээд Монгол улсын засгийн газар өөрөө гаргасан шийдвэрийг буцаагаад ингээд цогсоосон. А тэгтээ энэ цогсоосон гэдэг нь бүр болчлоо гэсэн үг биш. 30% дээр IPO гаргалаа гэхэд заавал гадны хөрөнгө оруулагч биш бас дотоодын хөрөнгө оруулагчд авах боломж байгаа. Тэгэхээр бол зарим улс төрчид бол энэ гадныхын хямдхан зарах гэдэг нэг ийм болгоомжлын үүднээс л асуудал яриад байгаа шиг үсэн тийм үү? Хямдхан үнтэйг нь бол урчиж таахад бол хэцүү. Энэ бол олон улсын зах зээл дээр ямар үнэтэй зах зээл дээр ямар тогтсон стандарт шат байдаг яг тэр шатыг дамжлагыг дамжаад дээрээс нь бүрдүүлбэл зөх бүрдүүлэх материалуудыг бүрдүүлчихдэг. Ингиж гараад өөрийнхөө үнийг тавина. Тэр үн хэд төрхийг бид нар мэдэхгүй байхгүй юу? Унагч магадлалтай. Андрайдер компаниудын тооцоолсноор бол ер нь 700-аас 1.3 тэрбум доллар доотлон босох юм байна гэдэг ийм нөгөө нэг урчилсан санхүүгийн төсөөлөл хэлж байгаа. А тэрнээс яг энэ компани үнэлгээ ямар авах гэдэг нь үн өссөн үед нь гарах нь ашигтай. А үн унж байгаа яг энэ жилийн одоо 4-5 сар гээд эрсдэлтэй үед нь гаргуул бүр үн сэнгүү болоод дотоодын өөрийнхөө компани үнэлгээгээ ч хүртэл алдах ийм эрсдэл байсан учраас засгийн газар бол энэ эдийн засгийн агуулгаар зөв хэмжсэн байх гэж би өөртөө боддог. За би 2007 оноос энэ компанитай холбоотой явж байгаа. За тэгээ 9 онд анх төслийг гаргахад нь байж. 13 жил. Тий. За дунд нэг 2.8 жил байгаагүй 3 жил орчим тийм үү. За тэгээд 10 онд энэ төслийн анхны захирлаар нь ажиллаад ингээд явж исэн хүн. Яг энэ төсөлтөг бол 11 жил холбоотой. А компани байгуулагдсанаас хойш бол нэг 7-8 жил холбоотой явж чинь тийм үү. За тэгээд 16 онд бид нар ажил авахад яг энэ нийгмийн сэтгэл зүйн судалгаа хийлгэсэн. Тэгэхэд нийт хүн юу одоо судалгаанд хамрагдсан хүмүүсийн 80% нь энэ компанийг мэддэггүй байсан. Аа мэдсэн нэг нь бол хараар мэддэг. За нөгөө л нэг мөнгө тараадаг, нөгөө л нэг 1072 гэж хуурдаг. Гар хөл болдог компани гэж. Тэгэл тендер нь асуудалтай болдог, захирлууд нь асуудалд ордог гэж ер нь бол
10 сэдвийн 9 нь бол ер нь хар байсан шүү. Энийг таацсан баг гатарч байгаа хөх тийм үү. За сая бид нар 19 онд авсан. Тэгэхэд 85%, 86% мэддэг болчих. За дээрэс нь 85-6% 100% гэж болоход 70-80% нь юу эргээр хандж байна. Энэ танах PR сайн хийгээд дээрэс нь ногдол ашиг тараагаад хэлсэн нь хүмүүст бас сайнэр нөлөөсөн байх л та. PR-аас ш гадна нөлөө ногдол ашигийн асуудал мөн. Энэ бол эдийн засгийн агуулгаараа яг хэмжиж байгаа төгс ногдол ашиг. За хоёр төмөр замын санхүүжилт. Төмөр зам хэрэгтэй үед иргэд мэдээд байна. За дээрэс нь энэ компани ил тод байдал. Сайн муугаараа IPO гэж хэлүүлж исэн ч гэсэн энэ компани ил тод байдал нь илүү нээлттэй болоо л гэсэн. Болоо л гэсэн. Танах тийм шилэн дансыг яг хөтлч чадчих юм уу? Манайх энэ шилэн данс байх. Ер нь бол компани засаглалын нээлттэй байдлыг хангах 10 шалгуур байдаг байхгүй юу? Энэ шалгуурын нэг нь шилэн данс байхгүй юу? А манайх 6-ыг нь хангадаг. 6-ыг нь хангадаг. Одоо 4-ыг нь хангахын тулд явж байна. Нэг нь шилэн данс. А нөгөөх нь юу юм хэрэг засаглалын нээлттэй байдал. Одоо энэ компани хин ажиллаж байгаа. Одоо миний ажиллахад миний өөрийн анкета хүртэл байж байгаа. Хизээ орсон тушаал нь байгаа. Шагнуусан нь байгаа. Хариуцлага тооцсон бүгд байгаа. Яг гэхээр миний өмнөөс надад мөнгө олж ирэхэд би хэнийг ажилуулж байгааг мэдэх ёстой байхгүй юм чинь. Ганцхан 2 сая 500 мянган иргэн биш. Дэлхийд дээр нээлттэй компани өөрөө тийм л байдаг. Стандарт нь. Энэ стандартыг бид нар 67% хүртэл хангацсан байгаа энэ компани. Тэгэхээр боломж юм. Засаглалын үнэлгээгээр 67% оноо авчлаа гэдэг бол өндөр тоолдог. Гэхдээ энэ дээр би бас арай л өсгөж оо тавьсан үнэлгээ болов уч хараад байна. Юу гэхээр танай компани одоо энэ хотын төвийн офис дээр чинь 200 гаруй хүн одоо ажилдгаа. Тэгэхээр хөдөлмөрийн бүтээмж нь ер нь одоо баг мөртлөө яагаад юм өндөр зардалтай офисын зардал өндөр байгаа юм бэ гэдэг асуулт бас яригдчихэ. 67 бол их баг гэж дүгнэх нь бол тухайн одоо хяналт шалгалт үнэлгээ тогтоосон байгууллагынх нь критерээр л тогтоож байгаа асуулт. Үнийн дүн гэдэг шиг тоо тийм үү 6 7 гэж. Энийг давхар олон улс баталгаажуулах хэрэгтэй. За бид 2019 оны 9 сарын 24-ний өдөр. За Францын Парис хотноо тийм үнэслэлд энэ уул уурхаан менежментийн нэгдсэн ISO стандартыг авсан компани. Одоо Эрдэнэт ч аваагүй, ойлгоо ч аваагүй. За бид нар 3 үзүүлэлтээр авсан. Эхнийх нь хөдөлмөр аюулгүй байдал. За хоёр дахь нь байгаль орчин. За гуравдах нь компани засаглал. Энэгээр бид 3 ISO-гийн стандартыг авчаад байж байгаа компани мөн. За. А энэ төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар чинь 11 сард хийгдсэн багхгүй юу? А бид нар 9 сард аливаа чинь стандарт авсан байсан. А энэ стандартын дагуу гол гол критериуд нь байтгал юм байл. Ингээ харахад бид нар нийцсэн явж исэн учраас ер нь хантаа гэж бас ойлгож болно. Би танаас асууад штэ офисын зардал ер нь өндөр байна гэдэг шүүмжил гараад штэ. Офисын ягаад одоо 200 гаруй хүн одоо энэ хотын төвд ингээд бичиг сасны ажил хийгээ суугаад байгаа. Жинхэнэ тэр уурхаан дээр ч жинхэнэ одоо бүтэмж шаардлагатай байна штэ тийм үү? За би нэг зүйлийг хэлнэ. Юу юм хэр энэ бол хостинг компани болно. Одоо хөгжлөн нь бол маш олон төслүүдээс төслүүдийн үр ашигаас бүрдэх гэдэг чинь тийм үү? Тэгэхээр энэ одоо манайх шууд хамаарлах 3 компанитай болчлоо. Тавтолгой төмөр зам, Зүүн Баянын төмөр зам, тавтолгой дулааны цахилгаан станц хийхгэ. Дээрэс нь тавтолгой төвч. Энэ нь санхүүжүүлэгч байгууллага тийм үү? Одоо цаашд угаах үйлдвэр, ус, хэм технологийн үйлдвэр. За нүүрсний судалгаа шинжилгээний төв. За, дээрэс нь энэ нүүрс ажилт логистикийн нэгдсэн төв. Одоо энэ төмөр зам, авто зам, цахилгаан станц энэ бүгдийг нэгтгэсэн одоо том логистикийн төв байх нь ч зохион байгуулдаг тийм. За, цаашлах юм бол энэ угаах юу дахин босруулах үйлдвэрүүд. Кокс, хагас кокс үйлдвэрлэх. За, цаашлах юм бол ган үйлдвэрлэх. За, ингээд цаашаа явах юм бол метан хий. Метан хий байж байгаа тийм үү? Метан хий асуудал. За, цаашаа явах бол барилга барилгын материалын одоо галт шатдгуу төсвөртэй одоо шавар гэж байдаг. Одоо энэ барилгачлалтын асуудал. Өөрөлдөх юм бол тэнд 50 гаруй мянган хүн амт хот байгуулагдана. Энэ бүх төсөл хөтөлбөрүүд ямар нэгэн нэгжүүл төслүүд ажиллана. За. Энэ төслүүдийг өдөртөн зохион байгуулахын тулд төслийн одоо менежментийн удирдлага гэж байдаг. Тийм учраас энэ төвөөсөө бүгдийг нь одоо шинэ манай Монголд байгаа оюутлагыг л Рэт Ямтай компани Монголоос удирддаг шүү дээ. Өөр газар удирдах гэж байгаа шүү дээ. Юу нь бол хөгжлийн хитийн замнал нь бол энэ юм. Тэгэхээр компани төв дээр одоо зардал өндөр байгааг шалтгаан 13 мега төслийг хариуцж байгаа учраас гэж та тайлбарлаад байгаа шүү дээ. A620 гэдэг хөтөлбөр баталж байна шүү дээ, тийм үү? A6 гэдэг нь өнөөдрийг хүртэл ямар төсөл хөтөлбөрүүд хэрэгжих үндэс суурийг бүрдүүлсэн юм бэ гэж байна. Тэгэхээр нэгт нь бол мэдээж өргүү, алдагдалгүй ашигтай болгосон. Тэгээ хоёрт нь энэ мега төслүүд буюу энэ хоёр төмөр замаа хөдөлгөж чадлаа. Цахилгаан станцын асуудлаа шийдвэрлэе явж байна. За гээд ингээд бусад төслүүдийн хөгжих дэд үтцийн суурийн тавьсан тийм үү. За гуравт нь хамгийн чухал юм энэ
нөөц нэгдсэн тайлан баталгаажуулж авсан. Хуучин хэсэгчлсэн байсан бол нэгдсэн тайлан баталгаажуулсан. Ингээд энэ өмнөх хийсэн А6 буюу амжилттай хэрэгцсэн 6 төсөл дээр суурилсан 20 одоо проект буюу төсөл хэрэгжих юм. Манад хамааралтай 10, манахаас одоо бүтээгдэхүүнээр хангах гэдэг юм хамтран ажиллах, хөрөнгө оруулах, шэр одоо хувь оролцоотойгээ дахин 10 төсөл гэдэг. Ингээд энэ 20 төслийг энэ 21-25 оны хугацаанд хэрэгжүүлэх юм. Тийм учраас хөрөнгийн удирдлага, энэ компанийн удирдлага, хяналт, менежментийн асуудал дээр бол төв офс, а дээрэс нь хөрөнгө босгоно. Энэ 2 жилийн 5 жилийн хугацаанд бол бидэнд 2.2 тэрбум доллар хэрэгтэй. 2.2 тэрбум доллар. IPO босгох гэдэг асуудал чинь. IPO гэгэр. За тэгээд 1.2 тэрбум долларыг нь бол бид нар олон улсын зах зээлээс зээлэр, за мөн адил төрлийн худалдаа өгчээс нүүрс урчлан борлуулах хэлбрээр, эсвэл урчлагаа төлбөр авах хэлбрээр, эсвэл технологийн зээлэр, одоо ингээд нөгөө олон төслөд хэрэгжин штэ. Ингээд энийг олон улсаас хөрөнгийн менежмент хийхин тулд бас тийш харьцах хэрэгтэй. За дотооддоо эдний хяналтаа сайжруулах хэрэгтэй. Одоо хоёр төмөр замд 1.7 их найд төр санхүүжүүлсэн байж штэ. Энэ яг зөв зүйлдээ санхүүжүүлсэн юм уу? Буруу санхүүжүүлсэн юм гээд энэний хяналтын тогтолцоо явна, тийм үү? А тэгээд энэ хоёр төслийг ашигтай ажилуулахын тулд менежментийн сайжруулдаг мэрэгжлийн менежментийн сайн багч орж ирнэ. Мөн үү? За одоогийн орон тоо бол илүү байгааг би хүлээн зөвшөөрдөг. Зөвшөөрдөг. За яагаад зөвшөөрөх ёстой юм хэр нэгтэн ер нь яг энэ төвшөнд одоо ингээд 5 жилийн хугацаанд яг саяын ярьдаг 20 төслийн хяналт хөгжилт мөгжилт гээд энэ бүх ямийг хангахаар бол төв офисын одоо зохион байгуулалт бол нэг 350-аас 370 хүн ажиллана. Оо за. 350-аас 370. Яг өнөөдөр бол хэд ажиллах юм хэр өнөөдөр бол нэг 210 орчим хүн ажиллахад бол боломжтой. 102-аас 210 орчим хүн. Өөрөөр хэл төслийн хөгжүүлэлтээс шалтгаалаад энэ чинь бол шал өөр юм. За тэгэхэд манай 277 байж байгаа. Орон тооны илүүдэл байгаа. За, орон тооны илүүдэл бол байгаа. За, энэ орон тооны илүүдлийг яах ёстой юм гэхээр цаашд хөгжихийн тулд ямар байдлаар энэ хүмүүсийг сургаж, ямар байдлаар ажилуулах боломжийг бүрдүүлэх вэ гэдэг дээр зөвхөн боловсон хүчний бодлого зөв ажиллах ёстой. Одоонс бэлтгэж байгаа юм байна. Бэлтгэх ёстой. Бэлтчиж явж гээ. Сая 2 жилийн хугацаанд бэлтсэн хүмүүс байж гээ. Энийг зүгээр бас өгөөд явуулчих бас болохгүй. За, бас нэг зүйл нь бол Эрдэнэс Таван Толгой майнинг компани байгуулагдаад явсан шүү дээ манай компаниас. Тэгээд IPO гаргаж чадаагүй. За энэ компани бол бүрэн бүрэлдэхүүнээр татан буугаад толгой компанид хүрээд ирсэн. За хүрээд ирэхдээ засгийн газрын тогтоолоор энэ хүмүүсийг бол ажлын байраар хангах ёстой. Нэг ч хүн орон тооны цомтголд оруулж болохгүй. Энэ бол ковидын хүнд нөхцөл байдал учраас Монгол нэг ч гэсэн гэр бүл гэдэг ийм шийдвэртэй ирсэн. Тэгм учраас эдгээр бүгдийг нь аваад одоо чадах ажлуудыг хийгээд за орон тоо илүү байгаануудын сул зөксөгд гихмжлэн одоо юу гэдэг нь боловсон хүчний менежментийн юмнууд хийгээд л явж байгаа. Цэвэр какао, ховор орц, Эквадор шош, голын цэвэр шоколад, Озера. Нүүдэл, ядтай гойм. Дархсаа дэмжиж халдвараа сэргийлэн. Давтагдашгүй сэвтэлийн дийлдэшгүй дархлаа. Гинүү, Кубанычка хачуа. Кубанычка. Уламжлалт Орс технологи. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико Органик. Нэг бараа аваад нэгийг үнгүй ав. Өдөр бүр 5 бараа. Ий сонсорцэг эмэ. Alpen Gold шоколад тэнцүүлж байна. Тодоос тод түг самт. Хүмүүст зориулсан бидний дуртай шоколад. Alpen Gold. Та баяр үсэлтэй хормоо мэдрээрэй. Би өөрийгөө ухаалаг гэрээ эцэгтэй гэж боддог. Тиймээс би BSB Plate-ийг гэртээ сонгосон. Чиглик зөөлөн амт, шаржгнуур гадаргууг амтлуулах олон үйлдэлд шарах шүүгээ. Халан агаарыг дасгалгаантай жигд тараах сэнсний горим. Түргэн халдаг керамик давцсан. Гадагшаа халахгүй шилэн хаалгатай. Захилгаан зарцуулалт баг. Монголчуудад зориулсан Монгол завртай. Таны галтгооны чамин шигтгэ. Волтарайныг мартсан уу? Хурмаач мартах хэрэгтэй болгондээ. Волтарайн өвдөлт намдах, өрөвслийн эсрэг хам буруулах гурвалсан үйлчилгээтэй. Дараагийн удаа Волтарайныг хажуудаа байлгаарай. Волтарайн өвдөлтийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. Смартд шинэ оныг өгсөн шинэ билгүүд задарлаа. Зурагт аваад хоум театр, угаалгын машин аваад уураар цэвэрлэгч, хөргөгч аваад хөлдөөгч, холигч
Тусны мангас гээд бөөмбөө бүлэгтэйгээр худтан аваарай. Smart Center зэг энэ сайтаар захиалга хийгээд 24 цагийн дотор гэртээ хүргүүлээд аваарай. Ухаалаг сонголтыг Smart-аас. Газар шим үйлдвэр Монголын хөрсөнд ургуулсан химийн бордоогүй органик байцаагаар байцаатай салаадаа үйлдвэрлэдэг. Байцаа нь кальц, фосфор, кали, натрий, төмөр, цайр, витамин С, витамин B-ийн төрлийн дэмүүдээр баялаг. Газар шимийн байцаатай салаад нь хоолны шингэцийг сайжруулж, хэд таргалалтаа сэргийлэх, дархлааг дэмжиж, амьдралын зөв хөвшил, эрүүл зөв хооллолтыг эрхэмлэдэг хүмүүст ашиг тустай. Байгальтай хамтыг газар шимээс. Гэрийн эцэгтэй хүнийхээ хувьд би гэр бүлтэй тавих халамж маань хамгийн энгийн зүйлээс эхэлдэг гэж боддог. Өвөл цонхоор орж ирэх таамаар гал тагаанд хоол хийх ятсаар хиншээ хэрсэд асаахад гэрийн агаар үнэхээр цэвэр томлог болдог надад маш их таалагддаг. Бяцхан үрс маань эрүүл чирэг өсөн төрнөх нь эцэг эхчүүд бидэнд юмас жилэж жахал. Ямар ч байсан манай гэрийнхний харшлын хөдлөж ханаа төрхөн багассан. PM2.5 гээд хамгийн нарийн ширхэгтэй тоосыг хүртэл энэ зөвшөөрлөгч маань шүүж чаддаг надад хамгийн их таалагдсан. Уушгинд ачаал өгөхгээр агаарыг чийгшүүлж арьсыг үргэлж талгуур байлгадаг. Нус гожоод түүхтэй байна уу? Жин Отривин таны туслагч, таны хамт миний тусламж хэрэгтэй юу? Надад тань зориулж, Отривиний заслаг амьсгалыг хөнгөвчлөн. Уур аж ахуйн цочрох шинж тэмдгүүдийг багасгах нь хэдхэн минутын дараа үйлчилж 12 цагийн турш барина. Оо, намайг дуудаж байна. Отривин хамрын эмгэгийн асуудлыг шийдэхэд туслана. Бид өдөр бүр чанартай эрүүл хүнсийг хоолндоо хэрэглэх ёстой. Тиймээс би BSP хүргэгчийг гэртээ сонгосон. Ажиллаж байгаа гормыг харуулах нь лэж дилгэцтэйгээс гадна чийхлийн хэмжээг тохируулна. Мөн түрэн хөлдөх горимтой хүйтэн агарыг дасгалгаандаа жигд тараа. Инвертор мотортой учраас дуу чимээ захилгаан зарцуулалт баг. Орчин үеийн чамин загвартай, гоёмсог шилэн хаалгатай, монголчуудад зориулсан монгол цаавартай, багтаамж ихтэй чанартай бас хэм. Таны галтгооны чамин шигтгэл зөвхөн BSP. Байгальтай хамтыг газар шимээс. Амтлах тусан дурлан. Эти Адикто Дарк. Оролт тэгээд хоч. iPhone 12 серийн бүх загварууд албан ёсны хэрэгтэйгээр BSP төрлөө. Эхний 40 хөдөлгөөн авахчдад зөвөрийн болон USB цэнэглэгч 100 мянган төгрөгийн урамшууллын карт бэлэглэв. Зөвхөн BSP-д. Smart-д шинэ оны хөгдсөн шинхэн билгүүд задарлаа. Зурагт аваад home theater, угаалгын машин аваад уураар цэвэрлэгч, хөргөгч аваад хөлтөөгч, холигч, туусны мангас гээд бөөмбөө бэлэгтэйгээр худалдан аваарай. Smart Center зэг энэ сайтаар захиалга хийгээд 24 цагийн дотор гэртээ хүргүүлээд аваарай. Ухаалаг сонголтыг Smart-аас. Гайхалтай амтыг газар шимээс. Бэлгэлээрээ сансар сүлжээ дэлгүүр бэлгийн багцаа гаргалаа. Та гэр бүлдээ хамгийн сайнийг сонгорой. Мистер Рико Органик. Өхөрдөн хүүхдүүд өрх гэрийн гишүүн бүрийг арчилж хамгаалдаг. Шинэ үеийн шууд хөөсөрөөр гардаг бактерийн эсрэг савм. Бабл хөөсөн савм. Дархлаа дэмжиж халдвараа сэргийлнэ. Давтагдашгүй сэвтэлийн дийлдэшгүй дархлаа. Аз жаргал, эрүүл мэндийг дэмжих бүхэл үеийн жигнэл мэг.
боловсон хүчний сонгон шалралтын дээр ерэн зүгээр бас нэг тийм улс төрийн нөлөө орчдөг л гэж би хардаг л та. Магадгүй дээрээс янз бүрийн шахагаар одоо энэ хүнийг ав гэдэг юм шахаа хилдэг. Тэгэхээр мэрэгжлийн босч гэдэг юм уу, чадвар муутайч гэдэг юм уу, яг та бүхний одоо хүсэж байгаа тэр шалгуурыг анх хүн одоо ажилд орсон тохиолдлыг та тэгээ халж чадахгүй тэгэл ийм хэцүү байдлаар чиж ингэ шаардаг байна шүү. За энэ бол ковидын нөхцөл байдал үүсчлээ. Ковидын. Одоо ч гэсэн засгийн газраас бүр тогтоолох хэрэгсэл явж байгаа шүү. Ховын аж ахуй нэгжүүд орон тоогоо битгий цөөлөөчээ, хүмүүсийг битгий ажилгүй болгооч гэдэг шаардлага байж байгаа юм. Ажлын байраа хадгалаач гэдэг байна шүү. Тэгэхээр төр өөрөө ажлын байраа хадгалахгүй байж болохгүй үсттэй. За. А тиймээ зүгээр ажил хийхгүй тэнд цалин өгөөд байх уу? Альсвал үнэхээр ашиглах хэмжээний боловсон хүчний бэлтгүү гэдэг чинь бидний өөрсдийн одоо зөв менежмент аргачлалаас л хамаарах асуудал. Ямар ч гэсэн сургаж авах хэрэгтэй юм болж таа. Сургаж аавна. За шаардлагатай гнуудын уурхаад байр ажиллана. Тэгэд бүгдийн уурхаа явуулна барьна гэдэг янз бүрийн юм ярьлаа шүү дээ, тэ. Уурхаа гэдэг чинь зүгээр хин ч хамаагүй очдог хогийн сав бол бас биш шүү. Уучлаарай. Танай Эрдэнэс таван толгойн компани туузын дарга өнгөрсөн 7 өнөрт миний ярилцханд орохдоо энэ одоо Эрдэнэс таван толгойн төв офис дээр 200 гаруй хүн ажиллаж байгаа. Энэ бол одоо орон тооны нийлүүлэл учраас бараг талын уурхаа руу явуулна гэдэг юм мэдгэл хийсэн дээ. За мэдгүй. А энэ бол төлөөлөл удирдах зөвлийн шийдвэрлэх асуудал. Яг тэгэхээр төлөөлөл удирдах зөвл жилийнхэн төсвийг орон тооны хязгаарыг баталж өгдөг. За бид нар бол 2019 онд төлөөлөл удирдах зөвлөөрө батлагдсан төсвийн хязгаар орон тооны одоо юу дотроо явж байгаа. За хязгаар дотроо явж байгаа. За тэгээд Эрдэнэс таван толгойн майнинг орж ирсний дараа бид нар майнинг орж ирсэнтэй холбоотойгоор нэг орон тооны хязгаарыг дахиж баталсан. За энэ хязгаар дотроо илүү хүн аваагүй яг энэ хязгаар дотор ажиллаад явж байна. За нэг ажил дээр олон хүн ялангуяа энэ гадаад харилцаа баг байгаа энэ үед ачаал баг авж байгаа юмнууд бол байгаа. Тийм учраас 2020 оны 7-р сараас ахуулаад тал буюу түүнээс илүү сул зөксөлтөй явж байгаа. Сул зөксөлтөй. Одоо юу гэдэг нэг 70-90% цалингаа аваад сул зөксөлтөй явж байгаа. За сая мэдээж дахиад ковид дотооддоо алдаад бүр хүнсэлтэй нөхцөл байдал үүслэж тийм үү. Тэгвэл бид нар 80% сул зөксөж 80% сул зөксөж байгаа. Одоо ажилчдын 20% буюу нэг 40 гаруй хүн л ажиллаа хийж байгаа энд. Тэгэхээр төрийн өмчит компани ашигтай ажиллахаар нөгөө нэг ашигтай ажилуулсан удирдлага дарганарал бүгдээр ингээд нэг урамшуул байдлаар ингээд хүүхдийн сургалтын төлбөрийг төлүүлээч гэдэг юм уу, маш үнэтэй ингээд нөгөө эд машин энэ төр аваад байгаа юм байдал харагддаг л да. Тэгэхээр таны хувьд одоо жишээлбэл 2019 онд маш 40% өндөр одоо цэвэр ашигтай ажилуулсан гэд бас ямар нэгэн байдлаар өндөр урамшуулал шагнал авсан л байх та. Үгүй ээ. Манайха авааг. За. Цалингаал авч байгаа. Танад чинь дотоод журмаараа нэг тийм байд юм шиг. Баггүй, манад тийм байдгүй. Сая Эрдэнэт дээр нэг тийм асуудал үүсдэг шүү дээ. Тэгэхээр тань дээр бол байгаа гэж би хардж байгаа. Үгүй. Байхгүй. Байхгүй. Шилэн дасан дээр байгаа. За. Хэдэн дүгүүр яаж авсан бүх юм байж байгаа. Тэн дээр аа. Ер нь ийм анханасаа энэ монголчууд энэ компани анхны одоо суурийн тавьсан. За. Эрдэнэс эмгэл гээд компани дээр байжгаад Эрдэнэс таван толгой гэж анхных нь охин компани болоод ингээ гараа явсан. Тэгхтээ тухай төрийн өмчийн бодлого зохицуултын газар бүх одоо төрийн өмчийн хорооны дарга нь төлөөлөл удирдах зөвлөлийнх нь дарга байсан. Ингээд явахдаа төрийн өмжийн одоо нөгөө нэг зөв ашиглах өрлөгөн бус зардал энэ бүх зүйлийг тооцож байгаад яг төрийн өмчийн хороон дээр бүгдэнд нь тавьдаг байсан хамгийн жишээ үлгэр жишээ гэдэг юм уу те энэ дүрм журмаар явсан компани суурин. Ямар нэгэн одоо за жишээ нь Монрос ч гэдэг юм уу Эрдэнэт ч гэдэг юм уу тал нь дандаа Оросын тал ч гэдэг юм уу 51 нөгөө тал гэж яваад энэ хоёр талын зохицуулттай явж исэн 30-аас 40 жил болсон компаниуд шүү дээ тийм үү. А энэ компаниг суурин үл яг тэгж бүрдүүлсэн юм билээ. Тэгж бүрдүүлснийг би бас мэднэ өөрөө. Тэгэхээр захирлуудад бол ямар нэг хангамж бол байхгүй. Илүү дотоо сургалтын төлбөр гэж байхгүй. Илүү дотоо үр дүнгийн юм аваад идэх юм бол байхгүй. Яг цалингаа аваад ажиллаа хийгээ. Хөтөлбөрийн гэрээн дээр чинь бол ямар нэгэн тийм урамшууллын асуудал тусаагүй гэж байна. Жишээлбэл та одоо хүүхдийнхээ сургалтын төлбөрийг хувьсаал өөрөө төлж байгаа. Хувьсаал төл. Тэгэхээр бас энэ зарим төрийн өмчит компаниудын одоо захирлууд нь жишээлбэл танай Эрдэнэс таван толгой компани газрын одоо захирлууд нь одоо өндөр цалин авдаг мөртлөө дээр нь 2 сая төгрөгийн утас, хоолны, унааны гэд зардлын нэмэгдэл бас тийм урамшууллын карт авдаг гэж би сонссон. Манайх тэр ийм хоёр хуучин хоёр гадаа захирал байсан. За. За үйлдвэрлэлд эрхэлсэн захирал нь одоо Грэм Хэнкук гэдэг нэг австрал байсан. За санхүү эрхэлсэн захирал нь бол Ангус гэдэг англ залуу байсан мэл. За. За энэ хүмүүс мэдээж гадаадаас энэ хүмүүсийг контракт гэрээгээр авч байгаа учраас байр маяр гэдэг энэ юмыг даадаг байсан тэр үед. За. А тэгээд тэр хүмүүс энд ажиллахаа больсноор тэр журмаа өөрчилсөн юм билээ. А тэрнээс хойш юу үлдсэн гэхээр яг
ажил юу өдөрлгүүд одоо менежментийн багийнхан биш үү? Гүйцэтгэх захирал, дэд захирал нь гадныхантаа одоо уулзалт зөвлөгөө зохион байгуулах тий. За хооллох, кофе орох гэх ийм зардлыг бол нэг ийм картер өгдөг байсан. За энийг нь бол 2020 оноос болцсон. А энэ жилээс болцсон юм уу? Болцсон. Тэгэхээр танай захирал бол ямар нэг 18-19 онд бол байсан. Үндсэн цалин дээр дахиад тийм одоо өндөр урамшуулал авах боломжгүй гэсэн үг. Тэгвэл танай туузын одоо гишүүд бас жишээлбэл одоо яг тэр одоо журмандаа заасан цалин автгүй тэрнээсээ бараг жишээлбэл 800 сая төгрөг авах хэвээр байтал тий 2 сая төгрөгний цалин авдаг гэдэг ийм бас шүүмжлэл гарсан. Танай туузын дарга хэлсэн үгийг би дамжуулж байна л да. За төлөөлөл өдөрдох зөвлөлийн асуудал бол туузын бүрийн эрхийн хүрээнд шийдвэрлэгддэг. За туз руу болохоор одоо 70% нь өдөрдөмж өгдөг уулуурхай хүнд үлтрийн яам 30% нь төрийн эмчийн бодлого зохицуулалтын газар. Энэ хоёр дээр ямар журам дүрмүүд удирдлага чиглэлээр өгч जैन тэр хүрээнд ажиллаа хийдэг. Энэ хоёрын төлөөлөл гэсэн үг шүү дээ тийм үү? Тэгээд энэ хүрээнд туз дээрээ шийдэд явдаг асуудал учраас би одоо гүйцэтгэх захирлын хувьд бол нэг тузын өмнөөс ийм тийм гэж бол ярих боломжгүй байна. Надад тийм эрхч байхгүй. Та жишээд одоо төрийн албан хаагч гэдгээрээ туузын одоо бас гишүүний хувьд гээд бас нэмэгдэл цалин авдгүй. Энэ юм байна. Юурын энэ үйл ажиллагаа явуулж байгаа юм 400-500 төрийн шит компани байна тийм үү? Энэ дотроо уулуурхаа хүнд үйлдвэрлэл гэдэг нь өөрөө үйл ажиллагаа явуулдаг арай тийм нэг хүнд нөхцөлт гэдэг ийм тодорхойлолттой явдаг. Уулуурхад ажиллаж байгаа хүмүүсийн цалингийн доод хэмжээ болон цалин урамшуулалт бодлого аргачлал нь хөртлөө өөр байдаг. Усын дунджаас өөр. Хамаагүй дээр байдаг. Дээгүр байдаг. Энэ дунджтай бид байгаа гэж ойлгодог. За олон улсын стандарттай нийлээд тавиа явах юм бол манай төлөөлөл өдөрдох зөвлөлийн одоо таны хэлдэг цалин авч байгаа та харьцуулахад тэдний нэг хутанч хэрэггүй. Туз бол өндөр цалинтай, өндөр урамшуулалтай, дээрэс нь хараат бус байх эдийн засгийн нөхцөлийг бүрдүүлж явдаг. Хараат бус туузагдчих чинь тэр байхгүй юу? Тэрнээс биш нэг 300-400 мянган төгрөг авчаад тэрүүгээрээ өнөөдөр хараат бус туз байна гэж ярил тэрэн шиг зүгээр төрөний битэрийн ядгаар худлаа юм хаач байхгүй байхгүй юу? Энийг үнэхээр хараат ус ажиллаж байгаа. Тэгэд дээрэс нь 1 тэрбум долларын цэвэр ашигтай ажилуулсан тохиолдолд тэдэн хувийг нь одоо юу гэдэг менежментийн баг дотроо энэ менежментийн багийг бүрдүүлсэн төлөөлөл өдөрдох зүйл байгаа. Ийм урамшуул авна гэдэг ийм зохицуулт хүртэл байдаг байхгүй юу? Манайд бол тийм байхгүй шүү дээ. Тийм байна. Яг танах чи арай өөр зохицуултаар явдаг гэсэн үг үү? Юу гэсэн үг? Уудан дээр байх ёстой байдаг. Бид нар Монгол одоо нийт одоо иргэд хувьцааг нь эзэмшиж байгаа, төр хувьцааг нь эзэмшиж байгаа. Монголын төр өнөөдөр эдийн засгийн нөхцөл байдал ямар байгаа вэ, тийм үү? Энэ нөхцөл байдал шахаж байгаа үед тийм илүү одоо цалин хангамж шаардах эрхгүйгээр, за шаардахгүйгээр, за энэ өөрийнхөө зорьсон зорилго ажиллах хийхин төлөө явж байгаа баглахгүй. Энэ хүрээнд л ажиллаж байгаа. За тэгэхээр засгийн газрын шийдвэр сая ковидтой холбоотойгоор одоо хэд хэдэн компанид бол томоохон одоо ачаа үүрүүлж байгаа. За жишээлбэл Эрдэнэ үйлдвэр жишээлбэл энэ одоо бүх иргэдийн байгууллагуудын цахилгааны зардлыг бол бас хариуцаж төлөх ёстой болж байгаа бол танай Эрдэнэс 5 толгой төлш компани бол одоо энэ 50% 70% хөнгөлчөөд байгаа шүү төлшний үнэ тийм үү. Тэгэхээр энтэй холбоотойгоор тэр 70% хөнгөлсөн зардлыг танай 5 толгой төлш компани одоо үүрэх буюу дор хаяж нэг 70 гаруй тэрэм төргийг одоо танах гарах асуудал үүсэж байгаа шүү тийм үү. 69 тэрбум төгрөг. Тийм 69 тэрбум. Энэ зөрүү гэж байгаа. Тийм. 149 мянган төгрөгөөр энэ 1 тонн төлчмээр бүрдэж байгаа. Замын зардал нь 67 мянган төгрөг. Ачиж буулгах, дотоод тээвэр, дээрэс нь нөгөө төлш болгох, тэгээ англи ялгах, бутлах, тэгээд нөгөө марцлдуулагч энтэргээл ингээд тэгээд тэрний урсгал зардал, тэ? За хувьсах зардлууд, дээрэс нь цалин малин гэдэг ингээд бүх юм явахаар 149 мянган 700 төгрөгөөр бүрдэж байгаа байхгүй 1 тонн нь. За энийг 150 сая төгрөөр зардаг. Нийлхэмэл ямар ч ашиг ороогүй зөвхөн иргэдэд болсон. Засгийн газрын нийгмийн хариуцлагын өрөөнд хийж байгаа маш том алхам гэж үзэж байгаа. Энэ зардлыг бол одоо иргэжлийн одоо орлогоос ашигаас тал зохицуулна гэсэн үү? Тийм. Иргэжлийн ашигаас нь. За тэгээд иргэжил юу 20 оны баланс хаагдаа явахад иргэжлийнхаас нь өгнө гэл ингээд явна л да. За тэгээд ингээд явахад бол хуучин бол 5 толгой төлш компанид бол 50 тэрбум төгрөний нэмэлт санхүүжилт өгөхөөр байсан бол одоо 69 нэмэгдээ 119 тэрбум төгрөний нэмэлт санхүүжилт өгч байгаа. Одоо баг нөгөө байгаль орчны сайд хэлсэн шүү дээ уутныхан мөнгөөр өгч байгаа гэж баг үнэн. Тэгээ одоо бүх цалин, усгал зардал, бусад бүх энэ тээвэр мээвэр зардлын бол Эрдэнэс тавтал хөвцөд компани нийгмийн хариуцлага өрөөнд гаргаж өгч байгаа гэсэн үг. Энэ бол тодорхой тоотой.
Тэгэхээр эх жил ер нь танай компани ашиг ер нь аль төвшөнд байх вэ гэдэг бас төлөвлөгөө байгаа ах тийм үү. Тэгэхээр олон улсын зах зээл дээр одоо нүүрсний үн ямар байх вэ? Хятадууд манахаас хэр зэрэг одоо нүүрс авах уу гэдээ маш олон зүйл хүчин зүйлээс шалтгаална тийм үү? Эх жилийн орлого. Тэгэхээр энэ дээр ер нь та юу гэж харж байгаа нүрдсэн байдлаар. За 2020 онд бол компани бол нэг 350 орчим тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах төлөвлөгөө батлуулсан. За тэгээд төлөвлөгөөний гүйцэтгэл бол муу байна. За дээрэс нь ялангуяа энэ экспорттой холбоотой байдал бол нэлээд эргээд хүндэрчлээ шүү дээ. Таагүй байж байгаа. Тэгэхээр бид нэг 200 гаруй тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллах болов уу гэж тооцож байна. За тэгээд энэ 200 гаруй тэрбум төгрөгийн цэвэр ашигыг ямар хөө хэлбэрээр яаж зарцуулах вэ? За босд төслүүдэд яаж зарцуулах вэ гэдэг шийдвэрээ бид өөрөөр гаргана. А энэ бол төлөөлөө удирдах зүйл, хувьцаа эзэмшигчдийн хүрээнд бидний тавьсан мөнгө өрсөлдөхийн тооцоогоор шийдэх асуудал. 2019 онд нэг эхнээдийн ашигтай ажиллаж исэн бол энэ онд гэхэд 200 тэрбум гэхэрч одоо цэвэр ашиг бол 5 дахин унчлаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ хэмжээгээр танах нэг том төслүүдэд үргэлжлүүлэхэд бас санхүүжилттэй асуудал л одоо. Тэгэхээр нөгөө иргэдэд одоо оногдох нэг хувьцааны ногд ашиг гэдэг бол бас л өвлгөр болох магадлалтай юм байна гэж харлаа. Мөнгө өрөнгийн дутагдалтай орж байгаа. 2021 онд бол бид нараас нэг 600 орчим тэрбум 600 орчим сая долларын мөнгө өрөнгийн дутагдалтай байгаа. Ягаад гэхээр 2021-22 онд бол 2 жилийн хугацаанд санхүүгийн өндөр ачааллын жил Эрдэнэс томтлогоо хувьцаат компанид үргэлжлэнэ. Энэ хоёр төмөр замаа санхүүжүүлж дуусна. Нүрс ажилт үйлдвэрээ санхүүжилтийн хин. Гол нь усан хангамж 100% шийдэх ёстой. За дээрэс нь цахилгаан станцын 30% буюу 237 сая долларыг санхүүжүүлнэ. За дээрэс нь энэ нүрс одоо нүүс тээврийн нөгөө нэг логистикийн төв ба штэ. Логистикийн төвийн санхүүжилтийг хийн. Өөрийн одоо техникт олон компани. Одоо бол өөрийн техник гэж байдгүй шүү дээ, олборлтын техник. Хаанаас түрээсэлдэг болж таарах. Одоо туслан гүйцэтгэгч компанийнхаа техникдэр манай ажилчид гараад тэр туслан гүйцэтгчээс олсон мөнгөөрөө би хөдөлмөрийн гэрээт ажилчдаа санхүүжүүлж явдаг хөхгүй юу? Гэхдээ яг нэг талаар бол эрсдэл бах та. Яг тэгэхээр тэр төвчний мөнгө, дугууны мөнгө энэ төргээд олон зүйлийн эрсдлээс ангилагдж байгаа ч гэсэн зардал нь бол одоо нэг 11 мянга гарын төгрөг байгаа. Нэг куб метр уулын цул одоо шилжүүлэх зардал. Бид өөрийн техниктээ болохоор улснаар 6800-аас 7000 төгрөг болж, өөрөнд 35-аас 40% одоо өртөг буурах юм байна. Өөрийн техниктээ болно, конвейерийн системтэй болно. Гэх мэтлэн уурхаан хөгжлийн асуудал руу нилэн том том ажлуудыг хийх ёстой. Одоо 21 оны одоо 2 дугаар улирлаас бид бол орчин үеийн яг уул уурхааны аж амьдрдаг ийм капитал одоо байшин орон сууц буюу кемптэй болж байна. За орчин үеийн опстой болж байна тиймдээ. За өөрийн ихний техникүүдтэй болж эхэлсэн. Одоо ингээд энэ он гараад худалдаа авалтууд маань хийгдэж явж байна. Худалдаа авалт хийгдсэн, техник нийлүүлэлт маань хийгдэж явна. Энийгээ үргэлжлүүлээд явна гэх мэтлэн 21, 22 онд бол энэ төслүүдээ уурхаагаа жоохон бяртаа олгож хөгжүүлж, за нэг өрсөлдөх чадвартай болох хэмжээнд санхүүжилтийг одоо мөнгө өрөнгийн дутагдалд орно. Өөрөлдөх юм бол ноцлош өхөөсөө илүү мөнгө өрөнгө дутна гэсэн үг. Энийг гаднаас зээлэр буюу урчлага төлбөрөөр эсвэл одоо нүүрс урчиж борлуулах хэлбрээр мөнгө босгоно. 1 тэрбум орчим долларыг. 1.2 тэрбум орчим долларыг. Нэгийг бол компани өөрөө одоо энэ орлогоороо санхүүжүүлээд явах. Ингээд 2.2 тэрбум долларын өндөр ачааллыг 21-22 онд компани хүлээгч. Тэгэхээр ачаалал нэг талаар хүлээж байгаа ч гэсэн нөгөө талаараа бас танай компанид нэлээд ашигтай юм гадаад хүчин зүйлүүд гарч эхлээд байна л да. Тухайлах юм бол одоо одоо Австралийн нүүрсийг хятадын тал авахгүй юм хориг тавиад эхэлчлээ. За нөгөө талаар бол хятад улс сүүлийн өдрүүдэд эрчим хүчний одоо нүүрсний одоо хомсдолд орж эхэллээ гэдэг ийм мэдээлэл гарч байна. Тэгэхээр бол хүссэн хүсээгүй Монголоос эрчим хүчний нүүрс авах нь тодорхой болж байна. Тэгэхээр танай компанид бол таатай нөхцөл бүрдэж байгаа шүү. Хоёр шалтгаан байна. Би дэмжиж байна. 21-аас 25 онд хэрэгжүүлэх A620 бизнес төлөвлөгөөний гол стратеги нь бол нэг номерт эрчим хүчний нүүрсний борлуулалт. Яг тэгэхээр төмөр замтай болчихж байгаа. Одоо ягаад эрчим хүчний нүүрс борлогдохгүй байх гэхээр зардал нь 28-аас 32 доллар. Мөн үү? Одоо логистикийн бүр тээврийн зардал нь. Татвар хураанд бүгд ороод дий. Тэгсэн чинь эрчим хүчний нүүрс нь өөрөө 9 доллар байгаа байхгүй юу? Бүтээгдэхүүнээсээ үнэтэй логистикийн зардал төлөөд хүн авна гэдэг бол энэ бол эрүүл өрсөлдөөний салбартууд байж болохгүй байхгүй юу? Тэгээд нөгөө 7.5-аас 8.5 болчих юм бол бүтээгдэхүүний бодит үнэ одоо тогтж ирээд энэ өрсөлдөөнд бид нар орох бэлэн болж байна. Энэ бидний нэгдүгээр зорилго. Хоёр дахь нь бол бид нар угаасан нүрс буюу хагас боловсруулсан юу нүрс эцсийн бүтээгдэхүүн гарах зорилгыг дэвшүүлж байгаа. За гурав дахь нь бол бидний хагас кокс буюу семикокинг кокс гэж байдаг тийм үү? Хагас коксчх нүрсийг
борлуулах ийм гурван стратегийг одоо маркетингийн хөтөлбөрөөр явьж байгаа. За, эрчим хүчний нүүрсний энэ бодлогыг дэмжиж байгаа хоёр том хүчин зүйлийнх нь нэг нь бол наадахч байна. Хятадын хөгжил шинтгэлийн хороо Австралийн эрчим хүчний нүүрс нийлүүлдэг 10 компани, эрчим хүчний нүүрс шиг Cox биш. 10 компани нүүрсийг худалдаж авахгүй байх шийдвэр гаргасан юм билээ. За, энэ бол гэхдээ бүр яг одоо эцлэгдээд ингээд явахыг бол би мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч хэлсэн энэ бол тавьчихсан хориг мөн. За, хоёрт нь 260 гаруй уурхаа хаасан. Хятадын одоо ялангуяа манай энэ өвөр Монголын бүс нутаг. Энэ бол голцоо эрчим хүчний нүүрс, дээрэс нь стандартын бас олборлт явуулдаг байсан жижиг дунд том уурхануудыг хаасан. Тэгэхээр энэ эрчим хүчний нүүрсний хэрэглээ хятад өснө гэдэг чинь манай орлого одоо олдгүй одоо эрчим хүчний нүүрснээс олигтой орлого олохгүй байгаа шүү дээ. Нийт орлогын нэг 5-6% байна уугүй юу борлуулалтын орлого юм. Энэ нь буцаад 30-40% болох юм бол өнөөдрийн орлого дахиад тэр хэмжээгээрээ одоо дахиж тэлж өсөх боломжтой гэж харж байна. Тэгэхээр одоо 5-7 станцын асуудлаас олон жил гацсан шүү дээ. Тэгэхээр эрэгчл ямар ч гэсэн шавыг нь тавихаар төлөвлөж байгаа юм байна. Тэгэхээр 30% танай компани одоо санхүүжүүлж босох асуудал яригдж шүү дээ. 237 сая доллар гэчих үү. Тэгэхээр үлдэгдэл тэр 70%-ийг нь хаанаас одоо санхүүжүүлнэ гэсэн үг үү? Үйлдвэр барих нөхцөл нь бол EPC нөхцөл гэж ойлгосон. За. EPC гэдэг нь одоо түлхүүр хардуулах нөхцлөөр хэлэх юм байна. За, хэлэхдээ олон улсын гэсэн үг үү? Нөхцөл нь хэн хийх нь бид нар мэдэхгүй шүү дээ. Олон улсын нээлттэй сонголт шалгуулалт зарлах баг. За. Энэ сонголт шалгуулалтаараа бид 450 мегаваттын ийм турбин, ийм хүчин чадалтай, ийм шаталттай станцыг бариулнаа. Тэгхийн тулд ийм хугацаанд бариулна. 30% нь мөнгийг та нараа өгнө л гэж зарлах чаахгүй юу? А тэр 30% мөнгө нь манайх өгөх байхгүй. Тэгээд тэр 30% мөнгө нь аваад нөгөө компани чинь 70% хаан өөрөөсөө зардлаа гаргад юм уу өрөөлөө санхүүжүүлдэг юм амарчсан тоног хөрөмжийн үйлдвэрлээд тээвэрлээд угсраад хэвийн үйл ажиллагаанд явуулаад тэгээд төлхөр өгөх байхгүй. Тэгээд 70% яаж авахыг нь тэр би 70% дээр энэ ийм санхүүжилтийг босгоод буцаагаад ингэж одоо эрчим хүчээр авд юм уу альсвал нүүрсээр авд юм уу альсвал мөнгөөр нь ийм хувьтай авд юм уу гэд тэр бизнесийн арилжаагаараа өөрөө сонголт шалгуулалтанд оруулахдаа санал болгож дуусгана гэсэн. Тэгэхээр Rio Tinto компани одоо гэрээнийхээ хүрээнд одоо ойдлогоо дээр цахилгаан санц барих асуудал яригдж байгаа. Засгийн газартаа яг одоо хилцээгийн ширээ над явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ хүрээнд ойдлогоо дээр станц барихгүйгээр 5-7 дээр станц бариад тэндээс эрчим хүчээ манайх одоо ойдлогоо руу авъя гэдэг нэг юм цохор тохроо хийсэн гэж би ойлгоод байгаа хэрэг. Тэр хүрээнд л би Rio Tinto юу гэж асуугаад байгаа хэрэг. Гүгүү. Ойдлогоог манайх тэр 5-7 дулааны цахилгаан станц гэдэг компани үйлдвэрлсэн цахилгаанаар ойдлогоо хан. Ойдлого бол 270 мегаваттыг авах одоо өвчин чадал шаардлагатай. За, дээрэс нь 100 мегаваттыг бол резерв буюу одоо нөөцөнд авдаг. Ингээ 370 мегаватт нь бол ойдлогоод борлуулагдах боломжтой. Энэ бол хоёр одоо энэ компани засгийн газар хооронд байгуулсан гэрээгээр тийм гэж ойлгож байгаа. Тэгэхээр энийх нь 450-ыг нь бол бид үйлдвэрлээд 370-ыг дээш нь өхөн. Тэгэхээр жилд орж ирэх доор бай зардал нь бол 200 гаруй сая доллар нь бол байнгын одоо бэлэн худалдаа авахчтай ийм одоо бэлэн төсөл байхгүй. Тэгэхээр энэ бол үр ашигтай төсөл гэж ойлгож болно. Худалдаа авахч тал нь бол ойтлого. Санхүүжүүлээд хийх одоо ямар санхүүгийн механизм нөхцөл байхын гэдгийг нь Монгол улсын засгийн газар олон улсын тендер эрчим хүчний яам 5-7 дулааны цахилгаан станц компани өөрөө шийдэх асуудал. Бид бол 30% хийн. Хийсэн мөнгөө аавна буцааж. За, дээрэс нь ашиг орлогын жилийнх нь 30% бид аавна. Энэ 30% аавна гэдэг чинь нөгөө 2,512,000 иргэний авах ногдлын ашиг нэмэгдэнэ гэсэн үг. Өснө гэсэн үг. Тэгэхээр төмөр зам бариад эхлэнгүүт энэ маршрутын асуудал дээр аль нэг нь төрүүлж барих вэ гэдэг асуудал маргаан үүссэн. Яагаад уул нь бол миний ойлгосноор бол тэр дутуу бариад орсон 260 км төмөр замаа гүйцэтгэхийн оронд яагаад зүүн баян руу эхлээд 400 км тавих болчихо гэдэг юм маргаан байсан л та. Энэ улс төрийн шийдвэр учраас арга хурхын танай компани хэрэгжүүлсэн гэж болох уу? Гүү. За. За, өмнө нь ямар санхүүжилт хийгээд ямар мөнгө хийгээд ингээд ингэдэг бол олон улсын болон дотоодын аудитын компаниуд тодорхой болгоцсон байгаа. Тэр 208 км 70 газар шорооны ажил. За, дээрэс нь гүүр, доогорох гүүр мүүр гэдэг энэ бүх зүйлийг хийгээд энэ бол 276 орчим сая доллар санхүүжүүлсэн одоо мөн байна гэдээ ингээд аудитын байгууллага тодорхойлтоо өгдсөн. Тийм үү? За, ингээд энийг нь 34% гэж үзээд үлдсэн одоо 66% нь манайх санхүүжүүлээд дуусгаж байгаа. За, энэ ном журмаар бол өнөөдөр гүйцэтгэл бол 90 гаруй хувьтай явж байгаа. За, юунаас шалтгаалсан юм ихээр энэ урд хойно орохтой хамаагүй. Одоо чинь Монгол хятад талын хил хоорондын хилцээ гэж байдаг. Энэ хилцээрээ одоо яг хизээ холбох юм яах ингээд энэ
хоёр улсын хоорондын дипломат харилцаагаар бол явагдах байх. А тэр болтол бид нэр ингээд энэ бүтээн байгуулалтын ажлыг хийгээд яг хил дээр нь өөрийнхөө одоо төмөр замын одоо юуг л авчрах байхгүй юу? Зөрөлгөөл аваад ирэх хэрэгтэй. Энэ ажлыг л зохион байгуулна. А энэ хүрээнд бол аль болох хоёулаа зэрэг дуусаасаа гэж зэрэг санхүүжүүлж байгаа. Аль нэгнийх нь санхүүжилтийн хоошин дотор нэг нь урагш нь өгч байгаа юм бол огт байхгүй. Тэгм учраас энэ хоёр төмөр замын бүтээн байгуулалт бол яг адил нөхцөлтэйгээр адил одоо шаардлагатайгаар адил санхүүжилтээр явж байгаа. Дандаа монголчууд хийж байгаа нэгч гадны одоо мэрэгчлэлтэн болон гадны ажилчид байхгүй. Монголчууд өөрсдөө болж байгаа. Зүүн Баянлуу төмөр зам бариад тийшээгээ ер нь одоо худалдаа авахч найдвартай юугүй юу? Оросд өөрсдөө маш их нүүрсний нөөцтэй гэдэг ийм бас нэг шүүмжлэл явагдсан. Энд дээр та юу гэж харж байна? Оросд бол мэдээж нөөц байгаа. Орос бол байгалийн байлгын өндөртө орно шүү дээ. Тэгвэл өрсөлдөх хэмжээний нөөцийг бид нар хаашаа гаргах юм гээд Оросоор, Оросын далайн бомбтуудаар дамжаад 3 дахь зах зээл цаашлах юм бол энтгийн эрчим хүчний нүүрс болон нүүрсний хэрэглээ бол сүүлийн 10 орчим жилийн хугацаанд бол огцон өсөлттэй харагдаж байгаа. Аа за. Энтгийн одоо гангийн үйлдвэрлэл, за эрчим хүчний хэрэглээ хөгжлөд хагаад. Энэ хүрээнд бол ер нь хятадын гэхээс илүү энтгийг болон 3 дахь зах зээлийн нүүрсний хэрэглээ өсөх юм байна. Энийг дамжиж шинэ гарц бий болгох стратеги өндөр ач холбогдолтой. Япон Солонгос руу ч гэсэн. Япон, Солонгос, Европын бусад орнууд руу хаашаач явж байна. Ер нь бол далайн тээвэр бол өөрөө тээвэрлэлтийн хувьд өртөг багтаа тээвэрлэлттэй. Танай компани бас 10 жилийн өмнө өнөөдөр бас тохиож байгаа нь бас тохиолдлын хэрэг юм л да. Тэгэхээр ер нь зөвхөн 10 жилийн хугацаанд танай компани бас эдийн засгийн хувьд эрүүл болж чадсан гэж байна. Цаашдаа ер нь улс төрийн энэ харат байдлыг дахиад бий болчих уу гэсэн болгоомжтой байгаа. Энэ дээр ер нь танай компани яаж ажиллаж байна? За, компани бол бизнесийн хувьд бол эрүүл бий организм болцсон гэж байгаа. Мэдээж энэ компани ашигтай өндөр үр дүнтэй ажилласан тохиолдолд бол төр улс төрийн нөлөөллийнхөө хүрээнд 80% эзэмшдгээр эзэмшчихэл байгаа. Тэнд ногдох зардал мөнгө нь байжлаа. Тэрнээс л илүү гаргаж болохгүй. Тэрэнд нь тохируулаад нийгмийн харилцаа болон төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлэх илүү ашиг орлох боломж нь бол эрүүл орчинд нь байж байгаа. Өөрийнх нь төрийн эзэмшиж байгаа харилцаанд. Хуучин бол огт ашиггүй ямар ч орлогогүй компани дээр л авчаал ачаа нэмэдэл байсан байхгүй. Тэр бол өндийх тухай асуудал байгаагүй. Одоо бол эрүүл бизнес учраас энэ хооронд бол 80% төр ямар ч дарамт үүсэхгүйгээр өөрөө авах их зүүн үндэслэл нь байгаа учраас тэрийг юмдаа зарцуулах хэрэг байгаа. А иргэдийн 13.7% бол хүрч болохгүй. Энэ бол иргэдийн жижиг хувьцаа эзэмшигч гэсэн маш үнцэнтэй хувьцаа эзэмшигч. Маш үнцэнтэй хувьцаа. Тэгэхээр иргэдийн одоо хувьцааг бол өөр зүйлд ашиглана гэдэг асуудлыг бол байж хамтарсан шийдлэр бол болно. Хамтарсан шийдлэр болно. Хараат ус гүшүүд нь байж байгаа. Энэ төлөөлөл өдрөдх зүйл хувьцаа эзэмшигчтэй хурал дээр шийдээд ер нь энэ 2 жилдээ энэ бүх ачааллаа хийгээд энэ төслүүдөө оруулаад авъя. Тэгэх юм бол нэг хувьцааны үнэлгээч өндөр болох юм байна. Жил болгоно нэг хувьцаанд олгодог ногд ашигын хэмжээ өнөөдрийн 19 оны 1 хувьцаанд 90 төгрөг биш 200-300 төгрөгч болох юм байна гэдэг энэ зөв тооцоол дээр санаа нэгдэж чадсан тохиолдолд энийг бизнес агуулгаар нь явуухад бол өсөх бүрэн боломжтой буюу ирээдүйтэй төсөл. За, ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр ойрын 2-3 жилийн хугацаанд танай эрдэнэс томлохо компани дээр хэрэгжиж байгаа томоохон төслүүд одоо амжилттай үргэлжлүүлж чадах юм бол иргэдэд оногдох хувьцааны ногдол ашиг бол 3 дахин өснө гэдэг ийм бас таатай мэдээ сонсогдож байна. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. За. За. За, манай энэ удагийн ам нээвэл зочны ярилцлагаар эрдэнэс томлохо компани гүйс